гурван зарчмын зөрөөтэй санал хураахан л дээ. Тэгэхээр энэ хууль маань өөрөө 45 зүйлтэй хуулийн төсөл, 45 зүйлтэй хуулийн төсөл дээр бид нар 103 зарчмын зөрөөтэй санал хураачаар засгийн газрын өргөн барьсан хуулийн маань нөгөө агуулга зарчим үлдчихэж байгаа мүү юм уу? Бас энд чинь хууль батлахад үндсэн хуулийн төслийн дэдэс дэж хөвдөн зарчмын зөрөөтэй санал оруулахгүй засгийн газрын барьсан нөгөө хуулийн төсөл чинь шал өөр юм болоо явчиж байгаа юм биш үү? Энэ мэн одоо хэр одоо зөрчилдөхгүй юу болж байгаа юм уу? Би гайхаа сууж яана л да. 45 зүйлтэй хуулинд бид нар 103 зарчмын зөрөөтэй санал хураахна. Тэгэхээр энэ одоо засгийн газрын оруулсан хуулийн төсөл мэн юу болчиж байгаа юм бэ гэж би гайхаа сууж яана л да. Ийм одоо бас ингэж одоо өөрсдөр болоо болдгийг юм уугүй юу гэж би хуульчдаас зөвлөгөө авмаар их энэ хуулийн ажлын хэсгийг хариулах юм уу? Энэ чи хэдэн хувьд нь өөрчлөлт оруулбол яадаг вэ? Бас нэг юм биш үү? За, Наран Туяа гэшүүн, Бас Хөг гэшүүн нэмээд